хөгжмийн мэдээлэлд бэлэн боллоо. Студид хөтлөгч Арын Зул мэдээлэл танилцуулна. Нийслэлийн мэрэгжлийн хэлтэн газраас саршиныг барих гогтой нийслэлийн 9-4-т үйл ажиллагаа эрхэлдэг худалдаа үйлчилгээний газруудад хяналт тавьж ажилласан талаар мэдээллээ. Тус газраас нийт 158 аж ахуй нэгж 950 иргэн 1108 худалдааны төв зах нийтийн хоолны газруудад шалгалт хийжээ. Шалгалтаар 518 зөрчил илрүүлж 69 аж ахуй нэгж иргэн 40.8 сая төгрөгийн торгуулагдсан байна. Үүнд хаяг шашин тодорхойгүй хугацаанд дууссан хэвийн бов худалдаасан зэрэг нийтлэг зөрчил илэрчээ. Мөн гахаа мэлцэн хүчнээс зөрчилэн сэргийлэх зорилгоор нийт 313 гахааг устгаж 3.3 тонн гахаа махыг устгаж оруулжээ. Дөрөн тусгаан хамгааллын газрын дарааг Батагийн шийдвэрээр өнөөдрөөс эхлэн ерөнхийлөгчийн томын газар, улсын урлын томын газар, засгийн газрын хэрэг эрхлэх газарт ажилладаг төрийн албаачдын автомашиныг төрийн ордны автосалд оруулахгүй байхыг хориглоо. За оруулахыг хоригласан байна. За ингэснээр дээрх 3 байгууллагын нийт 600 гаруй ажилтан ажил үргийг хэвийн гүйцэтгэх, ажлын цагаа бүрэн ашиглах, албаа ажлаа гүйцэтгэхдээ хэрэглэх туслах хэрэгслээ эзэмших гэж ашиглах нь хүндрэл учруулж байгаа хэмээн үзэж байна. За тиймээс ажлын нөхцөл зайлшгүй шаардлага харгалзан үүсгэх хүссэн албан бичгийг улсын хурлын томын газраас төрийн тусгай хамгаалалтын газрын дараа батаад 2 удаа явуулж хилтэс алуу ажилтнууд удаа дараа санал хүсэлт илэрхийлсээр байгаа ч асуудал шийдэгдэхгүй байсаар хоригдсан шийдвэр хэрэгжиж эхлээд байна. За үүнтэй холбогдуулан албан бичиг гаргачээ. Өчигдөр буяаны маргад Афин хотын төвд 100 мянган хүртэл тооны хүмүүс эсэргүүцлийн жагсаал зохион байгуулсан байна. За тэд өөрийн умар төрш Македон улсын нэрийг солихыг эсэргүүцсэн байна. Энэ 7 хоногт Грекийн парламент Македон улсын нэрний өөрчлөлтийг батлах санал хураалт зохион байгуулах гэж байна. Өнгөрсөн онд хоёр орны засгийн газар тохиролцооны үндсэн дээр бүгд найрамдах Македон улсын нэрийг умард Македоны бүгд найрамдах улс болгон өөрчлөхөөр болсон юм а. Грек улсын умард Можин Македон гэж нэрлэдэг. За тиймээс ирээдүйд газар нутгийн маргаан үүсгэс болгоомжлсон Грекийн тал Македон улсыг нэрээ солихыг сүүлийн бараг 30 жилийн турш шаардаж байгаа. За гэвч нэрэндээ умар тодтол залгахаар болсныг нь олон грек хүн хангалтгүй гэж үзэж байна. Жагсагчид умар төрш нэрэндээ ямарч Македон гэсэн нэр агуулахгүй байхыг шаардаж байна. Орос Албаны улсын зүүн хязгаарын хот Благовещенск болон найрамдах дард улсын Хейхо хотын холбоос 19 км уртгүй 2020 он гэхэд нэлээд ингэж Орос Албаны улсын амар мужийн захирагч Василий Орлов бим бар сэтгүүлчдэд мэдээллээ. За түүний хэлснээр хоёр улс 28 жилийн турш яриа хэлэлцээ хийсний эцэст 2016 он энэ гүрийг барьхаар олж барилгын ажлыг эхлүүлсэн ба за энэ онд төр зүрийн шалган нэвтрүүлэх цэгүүд дээр ажиллаж эхлээд байна. Энэ гүрийг ашиглалтанд бүрэн оруулсны дараагаар хоёр улсын холбоосон төмөр замын гүрэгч мөн барьхаар төлөвлөж байна. Нийт 300 сая амдолларын өртгөөр олж байгаа энэ гүр нь 19 км урт бөгөөд 6.5 км нь Хятадын нутаг дэвсгэр, үлдсэн 12.5 км нь Оросын нутаг дэвсгэрлээр баригдсан байна. Мөн 2020 он гүр бүрэн ашигланд орсноор за жилд 1.4 сая хүн зорчиж 3 сая тонн ачаа бараа тээвэрлэгдэх боломжтой гэж үзэж байна. Мексикийн Эдалго мужид шатамхай бодис амжилтлах хоол дэлбэрч гадарсны улмаас амьдсан хүмүүсийн тоо 71 болсон тухай тус мужийн амбан захирагч Омар Фаяд мэдгдсэн байна. Энэ хэрэг өнгөрсөн баасан гарагт Тэлиолипийн дүүрэгт болсон юм. Түш цоглуулж байсан олон хүний байхад дэлбэрэлт болж байна. Болсон байна. За энэ хэрэгт албагдуулан онцгой байдлын үндэсний комисс ажиллаж байгаа. Болсон явдлын улмаас амир өгсөн хүмүүсийн төрөл садаа хийгээд Мексикийн арт түмэнд Коби их хэрэгчэд эмгэнэл илэрхийллээ. Түнчлэн энэ хэрэгээс үүдэн гарсан хор уршгийг даван туулах нь шаардлагатай бүхэл дэмжлэгийг үзүүлэхэд бэлэн байгаагаа Америкийн нэгдсэн улсын дотоодын аюулгүй байдлын сайд Кристин Нилсон мэдээллээ. Цаг тутмын мэдээ танилцууллаа. Үргэлжлүүлэн цагаараа мэдээлэл хүлээн авч үзнэ үү.